шууд үргэлжлэл нойрч догчл байгаа шууд онт гэдэг юм баг зарчимтай. Чи нэгдүгээр өөрийгөө харьд чи бусдаа яваад ер нь нойрч үүжээ шууд онт гэдэг юм бүгд л гэдэг юм да. Нүд анивчаал яхаа тэгээ зам аяж өрөө ажил машина шүү аа. Уртас өрөх эрсдэлтэй. За иймэр зогсоолыг угсаа олноор нь тэгээд байршуулах юм бол хүн гүрийгээд явахгүй зогсоол байлэр догчөө нойр нүржөө шууд амарш. Араас жижиг машин гэрлэрийн дохид машин дэрэг байнаггүй гэрлэрийн юуны дохоогоор нь дохиж машин байхгүй гэж хэлнэ гэж ойлгоцсон шүү дээ. Ер нь тэгвэл мөрөөдөс чинь тэгэл жолооч бидний үед хэлэрэн тэгээд хамгийн гол юм чинь зам шүү дээ. Замд бол өстө хүр адуу хамгийн их дайрагдаж байгаа юм да. Гэрэл шилжүүлэх юм хүн яг машинт яг хоолнтой яг машинт гэрэл шилжүүлээд яг зөрхөд орж идэг байна. Тийм тусаалсан учраас хүнд ингэж хадвал хүнд ийм сэтгэл төрдөг юм байна гэдэг бас хүн туслахыг бодно шүү дээ. Жижиг машин чи буруу хөлтэй байгаа шүү дээ. Бүтэн биеэрээ гажиж харж байгаа шүү замаа. Тэр үедэл гэрэл тохиол ялангуяа шөнийн нөхцөл бол тохиогоор яах вэ? Өстой зөв. Шөнөөрөө гэрлээ сайн шилжүүлтэй. Тохиогоо тэр чинь тэгээд осол аваар гарах юм гэж багсаж байгаа шүү. Тэгээд наандаж өдрөм цаана хүний амнаас яригдж байгаа шүү.